Энэрл хүндэтгэл сонгодог үйлчилгээг эрхэмлэгч Улаанбаатар сонгодог эмнэлэг нь магадлан итгэмжлэгдсэн бөгөөд олон төрлийн эмнэлгийн үйлчилгээг нэвтрүүлэн амбулаторийн үзэлгийг 2 дахин нэмэгдүүлж, ерөнхий мэс заслын үйлчилгээг өргөж үзсэн. Уролог, өргүүдлийн клиник, гоо сайхны мэс засал гэх мэт хэд хэдэн тасгуудыг нэмж амжилттайгаар ажиллуулж байна. Мэс заслын тасгийн тухайд мэдрэл мэс заслын тасаг, ерөнхий мэс засал, цээч хэвлийн хүндийн дурангийн мэс засал, хоол боловсруулах замын хавдрын мэс засал, бүдүүн шулуун гэдсний мэс засал, мэдрэл нуруу нугасны мэс засал, үе мөчний мэс засал, зүрх судасны мэс засал, эмэгтэйчүүдийн мэс засал, гоо сайхан нөхөн сэргээх мэс засал, чих хамар хоолойн дурангийн мэс засал, бөөр шээсний замын мэс заслын үйлчилгээ явуулж байна. Бид энэ удаагийн дугаарт Улаанбаатар сонгодог эмнэлгийн эмч, ангаах ухааны доктор, нөхөн сэргээх гоо сайхны мэс засалч Бат Эрдэнэ эмчийг урьж нөхөн сэргээх мэс заслын тухай дараах сэдвээр ярилцлаа. Гоо сайхны мэс засал гэдэг энэ нарийн мэргэжил ангаах ухааны докторын зэрэг Кубулсын Ерманус Хайрас буюу нэг номерын ангаахын сургуульд маш олон ангаахын сургууль байгаа. Энэ сургуульд нарийн мэргэжил эзэмсэн юм байна. За Улаанбаатар сонгодог эмнэлэг бол нийт Монголын ард иргэдтэй бол мэс заслын тусламж үйлчилгээг бол маш олон төрлөөр үзүүлж байгаа. Ерөнхий мэс заслын дурангийн маш нарийн хаалганууд хийгдэж байгаа. Уролог буюу бөөрийн мэс заслын байна. Чих хамар хоолой мэс заслын байна. Мөн түүнчлэн манай буюу өөрөөр юм бол нөхөн сэргээх гоо сайхны мэс засал байна. Тэгээд тэрэн дотроо бас энэ төлөвлөхийн эмчилгээ үйлчилгээ хүртэл үзүүлэх юм боломжтой байна. Монгол улсын хэмжээнд сүүлийн үед энэ нөхөн сэргээх мэс ажиллагааны үндэслэл шаардлага бол маш өндөр байгаа. Улаанбаатар сонгодог эмнэлэг бол эдгээр шаардлага нөхцөлийн дагуу бол боломжит бүх боломжоор нөхөн сэргээх гоо сайхны мэс ажиллагааг хийж байна. Дэлхийд даяар алдаршиж байгаа ангаах ухааны нэгэн томоохон салбар бол гоо сайхны мэс засал болоод байна. Сүүлийн үед охид бүсгүүчүүд гоо сайхны мэс засал их хийлгэх болсон. Нөхөн сэргээх гоо сайхны мэс ажилбар гэж юу вэ? Пластик мэс засал гэхээр хүмүүс гоо сайхны мэс засал гэж ойлгоод байдаг. Пластик мэс заслын өөрийнх нь тодорхойлолт бол ерөөсөө л төрөлхийн бөгөөд олдмол гажгийг засах мэс ажилбарыг пластик мэс засал гэж нэрлэдэг. Шинжлэх ухааныхын тодорхойлолт нь. Тэгэхээр пластик мэс засал гэхээр манайхан зөвхөн эстетик буюу гоо сайхны мэс заслаар ойлгоод байгаа. Гэтэл пластик мэс засал дотроо өөрөө нөхөн сэргээх мэс засал, гоо сайхны мэс засал, тэгээд дээрэс нь төлөнхийн нарийн мэргэжлийн эмчийн энэ мэргэжлүүдийг бүгдийг нэгтгсэн ийм мэс заслын нэг шинжлэх ухаан багхгүй. Тэгэхээр сүүлийн үед бол энэ нарийн мэргэжлийн үйлчилгээг авах хүмүүсийн тоо илт нэмэгдсэн, эрс нэмэгдсэн л дээ. Зөвхөн эстетик мэс засал буюу гоо сайхны мэс заслаар төсөөлж болохгүй. Энэ бол нөхөн сэргээх тэгээд гоо сайхны мэс заслыг хамт авч явж байдаг. Нөхөн сэргээх гэхээр үндсэндээ бол төрөлхийн бөгөөд олдмол гэж байгаа. Төрөлхийн гэдэг маань төрхөөсөө зарим хүүхдүүд янз бүрийн гажигтай төрдөг. Энийг засдаг мэс ажилбарын салбар бол нөхөн сэргээх мэс засал байгаа. Мөн түүнчлэн янз бүрийн осол гэмтлийн улмаас сүүлийн үед бол автоосол маш их нэмэгдэж байгаа шүү дээ. Тэгэхээр автоосолын улмаас хүний эд эрхтэнд янз бүрийн дефект үүсдэг. Энийг засах, сэргээх, нөхөх мэс ажилбаруудыг хийдэг энэ мэргэжлийг л пластик мэс засал гэдэг. Хөхний гоо сайхны мэс ажилбар гэж юу вэ? Төрөлхийн хөхний хөгжил муу, эсвэл биеийн жин хасагдах, төрсний дараа хүүхэд хөхүүлж хөхний хэмжээ багасах, хэлбэр өөрчлөгдөх гэх мэт тохиолдолд хөхийг томруулах зорилгоор хөх томруулах мэс заслыг хийдэг. Хөхний гоо сайхны мэс ажилбар гэхээр
үндсэндээ бол 2-3 хэсэгт хуваагдчих юм л да. Төрсний дараагаар эсвэл за төрөөгүй байсан ч гэсэн хөхний хэлбэр хэмжээ жижиг өөрт таалагдахгүй байх юм тохиолдлууд байдаг. Тэгэхээр энийг бол тодорхой хэмжээгээр томруулж хэмжээг нь том болгож өөрийн хүссэн хэмжээнд авчих юм нэг боломж. Нөгөө талаасаа хүүхэд гаргаад хүүхдээ өгөхсний дараагаар хөхний хэлбэр алдагдаж тодорхой хэмжээгээр унжих, сулрах ийм байдлууд үүсдэг. Энийг бол хөх өргөх, за зарим тохиолдолд бол хөх өргөөд хэмжээг нь бас багасгах. Тэгэхээр нөгөө талдаа бол хөх жижигрүүлэх гоо сайхны хэлбэрүүд байдаг байна. Хөх өргөх буюу соох бас гоо сайхны хэлбэрүүд бас байдаг. Бэлдсэн, өөрөөр хэлэх юм бол ариутгагдсан бэлдсэн үйлдвэрийн ийм хөхний суулгах зүй имплантыг ашиглаж хөхний хэлбэр хэмжээг засаж томруулах юм боломжтой байдаг. Энэ нь бол маш олон төрлийн яг л машины марк шиг л Toyota, Nissan гэдэг шиг л Mentor, за юуны солонгосын Belagel гэх маш олон төрлийн брэндүүд байдаг. Эцсийн үр дүнд бол энэ бүтээгдэхүүнийг хөхний булчирхааны арын байрлал буюу булчирхаан ард байрлуулсан байдлаар ингэж суулгаж өгснөөр хөхний хэлбэр хэмжээ засагдаж хэмжээнд томордог юм байна. Сүүлийн үед бол манайд их төгөөмөл хийгдэж байгаа хаалгануудын нэг хүмүүсийн гол их санаа зовоодог зүйл маань болохоор гадуур яриа бол ерөөсөө силикон шахна гэдэг ийм ойлголт яриад байдаг байхгүй. Тэгэхээр тийм силикон материалыг шахдаг үе байсан гэвэл байсан. Гэхдээ тэр бол дэлхийн нийтэд бол нэг 70-аад оны үед байхгүй. Тэгээд сүүлийн үед бол ерөөсөө энэ силикон шахах процедур бол ерөөсөө хориглогдсон, хийгдэггүй. Эсвэргээрээ ийм бэлэн ийм суулгацыг л шууд бийд суулгаж өгдөг юм байна. Тэгэхээр тэр силикон шахах гэдэг ойлголтоор хүмүүс их хөвчлэн яваад байдаг учраас хүүхд томруулах хаалганд орсны дараа хүүхдтэй болж болох юм уу, хүүхдээ хөхүүлж болох юм уу гэдэг асуултууд маш их явдаг. Тэгэхээр энэ зурган дээрээс та бүхэн харж байгаа энэ хөхний имплант бол хөхний булчирхаалыг эдийн ард талд нь байрладаг учраас тухайн хүний эд эрхтний бүтцэд өөрчлөлт оруулахгүй, үйл ажиллагаанд бас өөрчлөлт оруулахгүй. Тэгэхээр энэ хаалганы дараагаар ямар ч садгүйгээр хүүхд гаргаж болно, хүүхдээ хөхүүлж болно гэсэн. Нөгөө талаасаа энэ суулгацыг суулгасны дараагаар янз бүрийн хөхний хортой хавдартай болчихгүй гэдэг ийм бас санаа зовнил өөрчлөсөн тийм зүйлүүд асуугддаг. Энэ нь бол нэгдүгээрт эрүүл мэндийн буюу анагаахын үйлдвэрлэлийн түвшинд маш өндөр хэмжээнд ариутгсан орчинд үйлдвэрлэгдээд ирсэн юм бүтээгдэхүүн байдаг учраас энд бол тийм хорт хавдар үүсгэх хүчин зүйл бол байдаггүй. Хөх томруулах мис ажилбар гэж юу вэ? Хөхний имплант бол гадаргуугаараа гүлгэр гадаргуутай, барзгал гадаргуутай гэж байна. Хэлбэр бөөрийнхий болон тусал хэлбэртэй гэж байна. Тэгээ дээрэс нь хэмжээний хувьд бол 150 мл. Хөхний ер нь хэмжээг бол эзлэгүүнээр хэмждэг. Тэгээ та бүхэн харж байгаа энд ингээд 250 cc гэдэг нь 250 мл гэсэн үг л дээ. Тэгэхээр ийм 250 мл хэмжээний зүйлийг л тэр тухайн хүний хүсэж байгаа хэмжээнд томруулах зорилгоор хэрэгэлдэг гэсэн. Энэ бол ийм бөөрийнхий хэлбэртэй байхад бас ийм тусал хэлбэртэй байдаг байхгүй. Тэгэхээр тусал хэлбэртэй нь бол тухайн хүний өөрийн шаардлагаар зарим тохиолдолд нөгөө хөхнийх нь хэлбэр хэмжээ эдгээрээс хамаараад тусал хэлбэртэй хийх үү, бөөрийнхий хэлбэртэй хийх үү гэдэг ийм заалтууд бас хаалганы заалтууд гэж зүйлүүд гарч ирдэг. Бүх хагалгаа ер нь заавал хяналттай явдаг. Тэгэхээр хагалгааны өмнөх үе, хагалгааны үе, хагалгааны дараах үе гэдэг 3 үе шаталтай ер нь бол тэгээд бол өмнөх үед бол мэдээж хэрэг маш сайн мэдээлэл солилцсон. Тэгээ эмчийн талаар, бүтээгдэхүүн талаар, хийгдэж байгаа хаалганы талаар, тэр хаалганы эрсдлийн талаар маш сайн мэдээлэл солилцоод
хаалганы явцад мэдээж хэрэг одоо хаалганы өмнөх одоо яригдсан зүйлүүдээ л бид нэр хийж байгаа шүү дээ. Одоо би танд одоо ийм төрлийн имплантыг энэ байрлалд ийм зүслэгээр одоо энэ зүслэгийн гихтэл одоо 3-4 янз байдаг байхгүй. Тухайн эмчийн өөрийн сонголт, мэс засалчийн өөрийн сонголт. Дээрэс нь тухайн хүний өөрийнх нь одоо анатом бүтц одоо байгаа хөхний хэлбэр хэмжээ, хөхний одоо тэр бор нөсөөжилтийн хэмжээ тэрээс маш их шалтгаалдаг. Зарим эмчнэр ихэнхдээ энэ сугны зүслэгээр хийдэг байхад зарим эмчнэр одоо энэ хөхний нуглаас буюу энэ хөхний доогуур зүслэгээр хийгддэг. За манай эмнэлэг дээр бол ерөнхийдөө энэ нөсөөний одоо хагас тойрог зүслэг юм уу эсвэл одоо энэ одоо хөхний нуглаасны зүслэгээр хийгддэг. Хөх жижигрүүлэх мэс ажилбар гэж юу вэ? Хөх жижигрүүлэх мэс ажилбар гэхээр анх байсан одоо хэлбэр хэмжээл одоо их том. За зарим тохиолдолд бол хөхний булчирхаалыг маш их томорчдаг. Тэгээ энэ нь бол тухайн хүнд өөрт нь бол одоо нэг талдаа бол одоо хэцүү байдал одоо нуруу байн хөшөж өвддөг. Тэгээд дээрэс нь хэмжээ том учраас энэ хөхний доогуурх арьсны одоо өөрчлөлтүүд их хөлөрдөг, тууралт гардаг, захтандаг ийм одоо шинж тэмдгүүд маш их байгаад байдаг. Тэгээд энэ нь бол одоо тэр хаалганд орох одоо нөхцөлийг одоо бүрдүүлж өгч байдаг. Тэгэхээр хөх жижигрүүлэх хаалгаа бол харьцангуй одоо зүгээр түгээмэл биш. Тэгтээ бол хийгддэг. Гисэн хэдий боловч нийт одоо хүмүүс маань бас одоо энэ хөхийг бас жижигрүүлэх хаалга байдаг шүү гэдэгт одоо бас ойлголт бас дутуу яваад байдаг. Тэгэхээр хөхний хэлбэр хэмжээг бол багасгаж болно. Тэр одоо дараа нь одоо юу гэдгийг хүүхэд гаргаад хөхүүлэх ийм одоо хөхний үйл ажиллагааны хувьд бол ямар нэгэн өөрчлөлт орохгүй. Хөх өргөх мэс ажилбар гэж юу вэ? Хөх өргөх мэс засал бол хөх жижигрүүлэх мэс засалтай ер нь бол ихэвчлэн хавцарсан байдлаар цуг явагддаг. Юу гэдгийг 2 одоо 3 удаагийн хүүхэд гарсгасны дараагаар хөхний эд одоо тодорхой хэмжээгээр сулраад хөхний толгой одоо унжих, хөхний толгой доошлох ийм нөхцөл байдал үүсдэг. Тэгэхээр энийг л одоо засаж одоо тодорхой хэмжээгээр одоо сайжруулах ийм мэс ажиллагааг л хөхсөө хаалга гэдэг. Хөхний нөхөн сэргийх мэс ажилбар гэж юу вэ? Хөхний хор тавдар бол одоо Монгол улсын хэмжээнд ер нь нэг хор тавдрын жагсаалтын нэг 10 одоо 10 дотор бол явдаг. Одоо нэг 5-6 дугаар байранд явдаг ийм одоо бас хэцүү өвчлөл. Тэгээд хор тавдрын улмаас одоо заавал энэ эрхтнийг зарим тохиолдолд ихэнх тохиолдолд нэг талынхан заавал авч одоо таардаг. Тэгээд хөх гэдэг бол өөрөө нэг талаасаа одоо гормоны эмгтээлийг байлгах энэ одоо маш чухал хэрэгтэй. Нөгөө талаасаа одоо эмгтэн хүний гоо сайхныг илэрхийлж байдаг ийм чухал хэрэгтэй. Тэгэхээр хор тавдрын улмаас хөхний одоо энэ хөх ахуулах энэ одоо мэс ажилбарт орсон хүмүүст бол хөхийн буцааж нөхөн сэргийх одоо өөрөөр хэлэх юм бол бий болгох ийм хаалгааг л хөхний нөхөн сэргийх мэс ажилбар гэдэг. Энэ бол үндсэндээ бол 2-3 үе шаттай хийгддэг. Эхлээд бол одоо байхгүй болсон байгаа энэ хөхний массыг бий болгоод нөгөө талаасаа энэ нөгөө эсрэг талын хөхний одоо хэлбэр хэмжээг одоо үүсэж байгаа шинэ хөхний хэлбэр хэмжээтэй одоо ойртуулж тэгээ энэ масс үүссэний дараагаар хөхний нөсөөг нь хийн. Одоо энд харагдчихэж шүү дээ. Нөсөөг нь хийн, мөн толгойг нь бас гаргаж идэв. Энэ бол ингээ 2 дугаар шатлалын одоо хаалга буюу хэсгийн мэдээ алдалттай хийх боломжтой ийм хаалга. Нүүрний гоо сайхны мэс ажилбар гэж юу вэ? Аливаа хаалга хийхин тулд тодорхой заалт байх хэрэгтэй. Тэгэхээр нүүрний гоо сайхны мэс ажилбарыг оруулах одоо нүүрний гоо сайхны мэс ажилбар хийхэд одоо хүргэж байгаа одоо хэд хэдэн заалтууд байгаа. Тэдгээрийн нэг нь одоо арьсны сулрал, арьсны доор байгаа хамгийн өнгөс давхаргийн булчингийн одоо бас сулрал давхар явагдчихэдэг. Тэгээд дээрэс нь энэ хүзүүний одоо сулрал, хүзүүний арьсны одоо булчингийн сулрал. За цаашлах юм бол инжихний уурд гарч байгаа энэ өрчлөөс гээд эдгээр хүчин зүйлүүд л ер нь бол дээрэс нь мэдээж хэрэг насжилт одоо хэдэн настай гэдгээс шалтгаалаад эдгээр хүчин зүйлүүд нийлээд л одоо нүүрний гоо сайхны мэс ажилбар хийгдэх
одоо залтыг гаргадаг. За ихэнхдээ бол ер нь бол нэг 50-55 насны одоо эрэгтэй эмэгтэй. За яг эрэгтэй хүн дээр бол харьцангуй арай жоохон хойшлогдож таардаг. Ер нь бол 50-55 наснда бол эхний удаа бол хийгддэг. Энэ хаалгаа бол ойролцоогоор нэг 8-аас 10 жилийн хугацаагаар барьдаг. За тэгээд нэг 60-аас 65 наснда бол дахин орох юм нөхцөл байдаг. Зөвхний гоо сайхны мэс ажилбар гэж юу вэ? Зөвхний гоо сайхны мэс ажилбарыг ярихаар хүмүүс их хөвчлэн давхрааны мэс ажилбар яригадаад байдаг байхгүй. Гэтэл давхрааны мэс ажилбар болвол харьцангуй одоо цөөхөн тооны хүмүүсд ер нь хийгддэг. Үнэхээр одоо нэгдүгürt хүсэж байгаа хүнд, хоёрдугаарт нь тодорхой юм залуу хүмүүст хийгддэг ийм мэс ажилбар. Ихэнхдээ бол одоо гадуур бол одоо хүссэн ч, эс хүссэн ч бүгднгийн давхраа байдлаар хийгээд байгаа. Тэгэхээр энэ бол одоо буруу юм аа. Зөвхний гоо сайхны мэс ажилбарын одоо үндсэн шаардлага бол зөвхний одоо арсны сулрал, арсны илүүдэл, булчингийн сулрал, зөвхний одоо энэ цаана байралтай байдаг ийм өөхөн эдийн илүүдлүүд. Эдгээрийн одоо нөхцөл одоо үүснээс энэ бол одоо хаалганы заалт болж хувирдаг. Дээд болон доод зөвхний гоо сайхны мэс ажилбар бол ер нь 35-аас дээш насны бүхэл хүмүүст ер нь бараг хийгдэхэр болсон байдаг. За нэг 40, зарим нэг 40 наснаас дээш ч юм уу те. Өөрөлдөх юм бол энэ маань эрэгтэй эмэгтэй аль ч хүүсэнд одоо хийгдэх юм тохиромжтой боломжтой гэсэн. Түлэнхийн нөхөн сэргийх мэс ажилбар гэж юу вэ? Түлэгдэлт гэдэг нь халууны эсвэл бусад хурц туяанаас үүдэлтэй арьс эсвэл бусад эрхтний эд анхдагчаар гэмтхийг хэлнэ. Түлэгдэлтийн тохиолдол нь арьсны эсвэл бусад эдийн зарим бүх хэсэг халуун, хүүтэн, цэглгаан, туяа эсвэл эдэмхий химийн бодисоор сунирсан байдаг. Түлэгдэлт нь тусгаарлагдсан, дахилтад биш, дайралт болон хурдан үйл явцаар үүсэж эдгэрэлтийн үе шатанд цэгцтэй явагддаг эмгэг юм. Ямар зүйлээс болж түлэгдсэн байна гэдгээс шалтгаалаад тэр нөгөө түлэгдлийн зэрэг нэгдүгээрт нөгөө ихэнхдээ тэр 2-ын Б юм уу 3-р зэргийн одоо түлэгдлүүд маш их хэмжээний сорвчлтууд үүсгэдэг. Энэ нь бол тухайн хүний одоо насан туршийн одоо юу болоод хувирчдаг. Арсны өөрчлөлт болоод хувирчж байгаа. Сорив гэдэг бол арсны өөрчлөлт. Тэгэхээр тийм учраас энийг бол засахад бол тодорхой хэмжээний одоо мэс ажилбарууд тэр тусмаа одоо үе шатлсан одоо нэг удаагийн мэс ажилбараар бол гүйцэд засагдахгүй байх юм боломжтой. Түлэнхий дүрцэн тохиолдолд анхны тусламж юу үзүүлэх вэ? Хэрвээ одоо иймэрхүү гэмтэл осол таны одоо гэр одоо ахуйд гарсан тохиолдолд хамгийн түрүүнд бол хүүтэн урсгал усанд л бүр 20-30 минут барих хэрэгтэй. Түлэгдсэн гадаргуу дээр янз бүрийн одоо элсэн чихэрч байдаг юм уу те одоо тэр цэцраны тосч байдаг юм ийм зүйлүүдийг төрөхчээр тэр нь бүрхүүл болоод нөгөө дулааны үйлчилгээгээ гадагшаага биш тотгошоогоор нөгөө арьсныхаа гүн рүүгээ явдаг. Тэгээд нөгөө улам гүн болдог. Түлэгдлийнхэн зэрэг 3-р зэрэг рүү ороод ирдэг. Тэгээд тэрнээсээ болоод нөгөө дараа нь үлдэх одоо сорив тэгээд цаашлах юм бол одоо үетэй ойрхон бол үений одоо хязгаарлалт буюу үйл ажиллагааны хязгаарлалт үүсдэг. Тэгэхээр юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэхээр тэр дулааны үйлчлэлийг гадагшлуулахын тулд тэр одоо хүүтэн усаар урсгал усаар ерөөсөө л одоо 20-30 минут байлгаад байна гэдэг бол цаашаа одоо тэр түлэгдлийг гүнзгийрүүлэхгүй байх л ийм л нөхцөлийг бүрдүүлж байгаа. Чихрийн шижин өвчин гэж юу вэ? Диабет буюу чихрийн шижин өвчин нь бодисын солилцооны өвчин бөгөөд нойр булчирхаан ларинг-хансын арлын эсүүдээс ялгарах инсулин гэдэг дааврын харьцангуй болон туйлын дутагдлын улмаас цусан дахь сахар хэвийн хэмжээнээс хэтэрч ам цангах их хэмжээгээр ших шинжээр илэрдэг архаг явцтай өвчин юм. Инсулин нь цусны сахарын хэмжээг зохицуулдаг даавар. Чихрийн шижин өвчний шархлаа түүнээс хэрхэн урьдчилан сэргийлэх вэ? Бүгд Кубосын эрүүл мэндийн салбар бол маш өндөр хөгжсөн. Дэлхийн хэмжээнд танигдсан одоо ийм бүтээгдэхүүнүүд маш. Тэгэхээр тэр нь бол биотехнологийн бүтээгдэхүүнүүд. Биотехнологи гэдэг нь бүр
одоо жижиг молекулын түвшинд одоо судалгаа хийгээд тэндээс гаргаж авсан бүтээгдэхүүнээр гаргаж авч байгаа. Тэгээд одоо сүүлийн үед бол одоо энэ одоо биотехнологийн үйлдвэрлэлээр бол маш олон бүтээгдэхүүнүүдийг дэлхийн одоо эрүүл мэндийн зах зээлийн салбарт, дэлхийн эрүүл мэндийн салбарт нийлүүлж байна л да. Тэр олон бүтээгдэхүүний нэг болох Haverport гэдэг ийм бүтээгдэхүүн байна. Энэ имийг Монгол улс өнгөрсөн жил одоо Монгол улсын эмийн бүртгэлжүүлээд Монгол иргэдэд хэрэглэх юм боломжийг бүрдүүлж өгсөн. Чихрийн шижийн өвчний улмаас болоод хөлөнд ийм шарх үүсдэг байхгүй. Тэгээ энэ шарх нь бол чихрийн шижийн өвчтэй хүмүүсийг юунд төрөгдөв гэхээр эцсийн шатанд бол ерөөсөө хөл тайрах ийм одоо том асуудалтай байж байгаа. Тухайн хүнд хөлөө тайруулна гэдэг бол маш том асуудал. Дээрээс нь ар гэрт бол маш том асуудал болж хувирдаг. Тэгээ эргээд энэ чинь нийгэмд өөрөө дахиад том асуудал болж хувирдаг. Тэгэхээр хэрвээ бид нэр энэ чихрийн шижийн өвчний энэ одоо хүнд одоо хүндэрсэн хэлбэр энэ хөлний шархлааг сайн эмчилж чадах юм бол нэг хүний хөл тайрах одоо тэр том асуудлаас урьдчилан сэргийлэх юм боломжтой. Тэгээ тийм учраас энэ чихрийн шижийн өвчний хөлний шархлаанд хэрэглэдэг кубийн одоо энэ өндөр биотехнологийн бүтээгдэхүүнийг оруулаад ирчихсэн. Энэ хүн бол 3 жил энэ шархтай явсан байна. 4 удаагийн тариа хийгдэл шууд ингэж шархны хэмжээ жижигэрч багасж ирж байгаа. За тэгээд 5 дахь буюу 6 дахь тариа хийгээд энэ хүн бүрэн эдгэрч байгаа. Энэ бүтээгдэхүүн өөрөө яг одоо тэр яг шархан дотор нь тарьж хэрэглэдэг. Тэгэхээр нөгөө шарх аних процессыг хурцгадаг ийм л одоо процедур. Би одоо 2007 онд бол онцлогдсон. Тэгээд нөгөө юм уугаад яваад байсан. Тэгээд сахар маань хүндрээд судас маань битүүрсэн учраас энэ оны 3 сард сонготой эмнэлэг дээр хагалгаанд ороод судасныхаа битүүрлийг арилгуулсан. 5 сар чархалсан 5 сараас хойш одоо идэхгүй ингээ бүтэн 5 сар болж байна. Энэ оны 5 сараас хойш өөрөө боогоод яваад байсан. Тэгээ энэ эмнэлгийг сонсоод кубийн эмч, энэ буянтай эмч хоёрыг байна гэж сонсоод ирээд ингээ эмчилгээнд орсон. Энэ тариа бол маш хүрдэнтэй, сайхан тариа байна. Сайхан эмчилүүлж байна. Төвшин төвшигч маань бид нар дээр бол одоо өнгөрсөн одоо нэгд өдөр ирж одоо бидэнд хандаад бид нар хэвтийн эмчилгээ явж байгаа. Одоо өчигдөр хамгийн ихний тун хийгдсэн. Өчигдөр хамгийн ихний тун хийгдсэн байхад төвшин төвшигч маань одоо 5 сар хаагдахгүй байсан шархны 3-1 шууд сайн наашаа шууд төрөөд ихний тунгаар төрсөн байна. Тэгэхээр энд бол одоо энэ зургаар нөгөө баталгаажаад явдаг учраас одоо эмчилгээ бол маш үр дүнтэй байна л гэж үзэхээр. Энэ бол ер нь бол манай Улаанбаатар сонгодоо эмнэлгийн мис заслын өрөө бүрэн вакуумжуулсан буюу өөрөөр хэлэх юм бол яг олон улсын стандартад нийцсэн ийм одоо хаалганы мис ажилбарын өрөө байгаа. Та бүхэн харах юм бол энд бол шаардлагатай бүх одоо тоног төхөөрөмжүүд энд бол унтуулгын аппаратууд за цаашлах юм бол дурангийн одоо хаалгаа хийх шаардлагатай байдаг дэлгэцтэй одоо аппаратууд болон за тэгээд одоо бусад одоо тоног төхөөрөмжүүд ер нь бол энд бэлэн байна. Тэгэхээр энэ өрөөнд бол одоо ерөнхий мис заслын дурангийн үе соёлох за цаашлах юм бол одоо нөхөн сэргийх гоо сайхны мис заслын одоо хөх томруулах, хөх жижигрүүлэх, өөгс оруулах, хэвлийн гоо сайхны буюу харвингийн хаалганы тэгээд одоо энэ том одоо мис ажилбарууд ер нь бол энэ хүү өрөөнд хөвчлэн хийгддэг юм байна.